Хүнсний зориулалтын бос савсуулга бүх төрлийн хорт хавдар үүсгэх хүчин зүйл болж байгаа гинж мэрэгжилтнүүд анхааруулж байна. Хонцор савыг ер нь тэрнээс боллоо гэж бодож байна. Ингээр усан зөв мал хугаа услан дийж байна. Тэгээд ийшээ ус зөөдөг. Хямдын л бодож одоо авчийн л тэ манайс одоо зах дээрээс. Хүний бие бахотод нөхөн төлөвтшгүйгээр хорыг одоо өөрийнхөө бид өөрөө одоо оруулаад байна л гэсэн үг л тэ. Ер нь тэгээ хонцор савыг бол хэргэлэхгүй л байх хэрэгтэй. Тинхэн одоо хөнгөн цагаан битэн байхгүй болсон шүү дээ. Хоол хүнс боловсруулах тоног төхөөрөмжийн салбарыг түлжээлэгч чиглэл компани Цэвэр Гангаар хийсэн өрхийн хэрэглэн зориулсан бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэж байна. Тав суулган дээр бол үнэхээр төрөөс хатуу бодлого барих хэрэгтэй. Одоо замаасхны сав, досоолны сав. Тэгээд одоо тэр нэг тосны савнууд. Ийм олон савнуудад бид үнгүй учраас хөдөөнийхэн бүтээгдэхүүнээ хадгалж байгаа, тээвэрлэж байна. Энэ бол нууц. Экозэлд бол ундны усны савыг хүний эрүүл мэндтэй холбогдлоо бүтээгдэхүүн багтаадгүй маа гэж. Тэгэхээр Монгол хүний үндсэнийг юу тодорхойлж байна вэ? Нэг юм байгаад байгаа. Зэвэрлэхгүй ган хүнстэй хөрөлдсөхөд хүнсэн ямар нэгэн физик хэмжээний шинж чанар үүсдэггүй, хүний хор нөлөө үүсгэдэггүй ийм тоног төхөөрөмж, ийм сав баглаа бодлоо хангах нь энэ чухал шаардлагатай байгаа маа. Химийн бохирдлгүй, бактери вирус үүсгдэггүй сав суулгах хэрэгснээр бүтээгдэхүүний чанар сайжирсан гэдгийг Архангай аймгийн Өндөр Улаан сумын саалчин хэлж байлаа. Хунцар сав зах зээлд нийлснээс хойш баг хэрэгэлсэнтэй яагаад гэвэл ийм ган сав мав хаанч байдгийг бид нэрд олж авахыг гэж бодсон ч тэг боломж бололцоо байхгүйсэн. Хунцар сав хөөрүүлсэн өрмөл гэхэд нэг л амт муутай байдаг. Тэгээ тогоонд хөөрүүлсэн өрм гэхэд цаанаа л нэг амттай. Стал нэг амт чанар бол энэ дээр л ялгаатай та. Чиглэл компани найл өрх төдийгүй албан байгууллага сургууль цэцэрлэгийн галт тогооны тоног төхөөрөмжийг дотооддоо үйлдвэрлэн хангаж байна. Бүх төрлийн хоол хийх боломжтой цахилгаан болон ширмэн тогоо, шарах шүүгээ, аяг тавг угаагч зэрэг 30 гаруй нэрийн 120 орчим төрлийн бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэж байна. Ойролцоогоор нэг бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэхийн тулд бол нэгээс 2 жил зарцуулдаг. Эхлээд төлөвлөгөө гаргах, тэгээ үйлдвэрлэх материалаа захих, тэгээ дахиад зураг тэрийг нэг юуг нь гаргах гэдэг. Ер нь бол ойролцоогоор нэгээс 2 жил зарцуулдаг гэсэн үг. Тэгээ 2023 оны үед гэсэн бид нэр одоо үйлдвэрлэхээр төлөвлөлт гаргасан бүтээгдэхүүнүүдийнхээ бэлтгэл ажлыг хийж байгаа. Энэ дотор маань одоо хөргөгч хөлтөөгч, гурил зурагч, дөрвөлжин жигнүүр гэх зэрэг бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэхээр зорион ажиллаж байгаа. Ойролцоогоор одоо жишээлбэл 250 литрийн тогоо гэдэг одоо хамгийн том тогоо нь хэдэн хүн хооллох гэх юм бол одоо цэцэрлэгийн нөхцөлд хэм бол 800 хүүхдийн хоолыг нэг дор хийх боломжтой гэсэн үг. Үйлдвэрлэж байгаа болохоор дараа нь нөхөж засвар хийх, ахин сэргээх тийм бас давуу талууд маш өндөр их байж байгаа. Үндэсний үйлдвэрлэлүүд хөгжихийн хэрээр ажлын байр нэмэгдэж, иргэдийн амьдралын чанар сайжирдаг. Чиглэл компани өнгөрсөн хугацаанд 41 хүмүүжигчийг гагнуурчаар сургажээ. Ажлын туршлагыг үл харгалзан ижил тэгш боломж олгодог гэдгийг үйлдвэрийн ажилчид хэлж байна. Анхны сэтгэл нь энэ хүмүүс намайг яаж хүлээж авах уу гэсэн хандлагатай орж ирдэг. Тэгээ орж ирээд хэсэг хугацаа өнгөрөөд ажилласны дараа тэр хүмүүс маш их сэтгэл өндөр, сэтгэл хангалуун их баяртай байдаг. Өөр бусад байгууллага болохоор одоо ажил хөдөлмөр хийж байгаа хүнийг хэрвээ чи чадвал хийж чадахгүй бол яв гэдэг тийм зарчимтай. Энд бол тийм байхгүй. Хэрвээ чадахгүй байх юм бол сургана. Багжаа байрч мэдхгүйсэн. Тэгээд манай хамт олон одоо зааж өгч тэгээд энэ ажиллаа ингээд хийгээд аюу сайхан хамт олон дотор ажиллаж байгаа. Энэ жил бол нэг 7 хүн одоо энэ 2 сарын 26-нд хятадруу явж одоо туршлага судлах гэж байгаа. Жил болгон тэгэж явуулдаг. Тэгээ бид нар чинь тэнцээс очиод үз чарсан юм чинь манахас чинь тэгээс ондоо юм чинь энд хурж ирээ нөгөө хэд бас зааж зөвлөх арга хэмжээд оролцдог байхгүй. Дотооддоо шаардлагатай тоног төхөөрөмжийн ирэлтийг бүрэн хангаж хамтын хүчээр үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлэхээр зорж байгаа тухай компани үүсгэн байгуулагч онцолж байлаа. Ковид үе бол үндэсний үйлдвэрлэгчд болоод Монголын баялаг юм аа гарцаа байхгүй одоо хийх ёстой бодох ёстой байна. Салбар юм аа гэдгийг ойлгоод ковид үе хатуу ойлголоо. Дотооддоо аль болохоор бүгдээр нь хийснэ хэрэглэх, үйлдвэрлэх, нөөцлөх ийм шаардлагатай байна гэдгийг бид дээр дөрвөн энэ ковид үед ойлгоцсон байна. Үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд төрийн байгууллага оролцоо урт хугацааны бодлого шаардлагатай. Аюулгүй хоол хүнс үйлдвэрлэлийн чиглэл тоног төхөөрөмж хэрэгслийн чанар стандартыг хизээж орхигдуулж болохгүй гэдгийг ч мөн хэлж байсан юм.
үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлж ажлын байрыг шинээр нэмэгдүүлж бас ард түмнийхээ болон одоо байгальд ээлтэй за мэдээж хувцсар савны хэрэглээ гэдэг бол хүний биед болон байгальд бол ээлгүй гэдэг бүгдээр нь мэдж байгаа. Тэгэхээр энэ хувцсар савны хэрэглээг халж бас гам бетон сав үйлдвэрлэж байгаа чиглэл компани хамт олныг бид бар жилийнхаа цагийн хурдийнхаа баатруудын үндэсний үйлдвэрлэлийг түүчээлэгч хамт олноор шалгаруулсан юм а. Ингээ хүндэтгэлийн тайцна чиглэл компанийн ерөнхий захирал Бумцэн таныг хүндэтгэлийн хоймроо хүндэтгэн орж байна. Мөн энэ эрхэм хүндтэй шагналыг бас гардуулж өгнөх юм. Хүндэтгэлийн тайзнаа Монголын оюун ухааны академийн үүсгэн байгуулагч одоо оюун ухааны академийн захирал оюун ухааны спортын олон улсын хэмжээний мастер боловсролын тэргүүний ажилтан Ханц сөрөнгийн Хатан Баатарыг хүндэтгэлийн тайзнаа хүндэтгэн орж байна. Өнөөдөр бидний хийсэн бүтээснийг цэнгэрдэлгцээр болон энэ танхим туралдсан зөвлөсөн та бүхэн сая одоо харлаа. Ингээ чиглэл гэдэг компани эдгөөс 33 жилийн тэртээ гэр хоон цогтгоо хэрэглэл хүнсний дөрөнгө төхөөр хэмжийн үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж ирсэн байна. Саяхан мэт санагдаж байна. За манай хамт олон галдхааны дөрөнгө төхөөр хэмжийн үйлдвэрлэл худалдаа засвар үйлчлэхний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг юм хамт олон байгаа юм. За бидний өмнө толгомдоод байгаа бас нэг хүндрэлтийн асууд бол хувцас савны алсны хэрэглээгээс болж хүн амын мэн эрүүл мэнд охирж байгаа тухай Эрдэнтэн мэргэд эрүүл мэндийн байгууллагууд дээр дорго бүгдээрээ ярьж хэлж анхааруулж байгаа боловч түүний оронд хэрэглэх савгуугаас бид түүнийг бас хэрэглэж эрүүл мэндтэй хөрөнгө оруулж чадахгүй байсан юм а. Ингээд бид хүнстэй харилцахад аюулгүй сав хувцас савнаа татгалзаж эрүүл мэндтэй хөрөнгө оруулъя гэсэн уриатайгаар бид энэ одоо гэр хоолын айл өрхийн ундны усны сав за хөдөө орон нутгийн малчит тариаланчтайхан сүү цагаан өдөө боловсруулах зөөвөрлөх хадгалах савыг эх орондоо үйлдвэрлэх ангахч болох энэ үйл ажиллагааг эхлүүлэн чадан ядан бид одоо ажиллаж байгаа маа. Өнгөрч байгаа бар жил бид энэ чиглэлийнхаа үйлдвэрийг хөдөө орон нутгад өөр хангаад одоо нээлттэй хийсэн энэ их хөдөлмөрийн минь үнэлж Монголын үндэсний радио дээр телевизийн цагийн хурдын бар жилийн баатруудаар манай хамт олныг шалгаруулсанд туйлын их баяртай байгаагаа та бүхэнд дуулахад таатай байна. Ингээд бид түмэн олноороо нийлж ард иргэдээрээ хамтран байж үйлдвэрлэгчд, хэрэглэгчд төртөгөө нийлж хувцсар савьяас татгалзаж бүгдээрээ одоо эрүүл мэндтэй хөрөнгө оруулахыг та бүхнээс хүсэж байна. Энэ чухал үйл ажиллагаанд төрийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд, банк санхүүгийн байгууллагууд бас хамтран нэгдэж ажилласаа гэж бас хүсэж байна. Ингээд цагийн үрдийн баатруудад үндэсний үйлдвэрлэгч намнаас төвшүүлсэн цагийн үрдийнхаа хамт олонд үндэсний одоо телевизийн хамт олонд баярлсан даалгаснаа дахин дахин илэрхийлээ. Туйлын таатай байна. За ингээд манай хамт олонд манай гүйц захирал Уран Зая, маркетингийн менежер Инх чаргал за бидний бараг бүтээгдэхүүнийг таны гар дээр хүрэхэд түүчээлэн очдөг манай жолооч чаргал сайханаар хөрөлцөн ирсэнд бас баяртайгаар мэдгэдэя. За үндэсний үйлдвэрлэл нь бол улс орны дотоод 100% үйлдвэрлж бий болгож байгаа бүтээгдэхүүнчлэгээ гэдэг. Тэгээд улс орны эдийн засгийн цөм нь бол яг харахад одоо үндэсний үйлдвэрлэл улс орн үндэсний үйлдвэрлэл дээр төшөглж хөгжиж байгаа. Тэгэхээр үнэхээр одоо олон олон үндэсний үйлдвэрлэгчтэй юм бас манлайлж өнөөдөр энэ сайхан номинаци эзэн болсон танай хамт олонд баяр хүргэж ажлын өндөр амжилтыг хүсэж байна.